За сайн байна уу? Бид хоёрын блог эхэлж байна. За өнөөдөр яах гэж байгаа юм бэ? Өнөөдөр бид хоёр энд байдаг Слава гэдэг сэтгүүлч зурагч ах байгаа. Гэрэл зурагч. Гэрэл зурагч ах. Тэгээд Слава ах өнөөдөр Монголоос өндөө олон гэрэл зурагчдын холбооноос ирсэн Монгол зурагчдын үлгэрлэн гэх юм болж байна. Тэгээд тэрний төлөө бид ярих гэж байна. Бид нөө монголчуудтай уулзах гэж болох хэрэгтэй аль байдгаараа л гойцсон бэ. Би цайныхаа ганц ховцыг өмсчлээ одоо хоёр балтоноо шахаад гараад ирлээ шүү дээ. Амтал дараа энийг нь харуул. Дэлгүүнөө мэн одоо нөгөө монголчуудтай уулзах гэж байгаа учраас аа энэ минийгээ зөөвч. Зүрх харуул. А би ч бас ингэ бас зөөвцсэн ингээд. Ийм нэг сүлд тэмдэг мэмдэг нэрэ тэнгэрэл л одоо. Гойх юм биш үү. Эх орноос анхаараа яг юуг нь хамгийн түрүү сандуг. Тас. Эх орноос нь хараа. Тэгээд миний ярьж байгаа юм тийм шээ. Засар тайв өгөхгүй шууд. Би шууд гоё шууд ярихар чинь гоё штэ. Тэгэхээр холоос өнөөдөр намайг яаж холоос холоос холоос. Яагаад тэгвэл холоос холоос. Холоос яагаад гэвэл миний нүрэн дээр хомхоо гарсан байгаа учраас. Хомхоо долгосон учраас. Эх орно тэр чигт нь хэрч аягүй тийм оо юу ойлголт болоод шүү дээ. Яг юу? Яг яаж санга ярих вэ? За тийм шууд үнэнээр. Би ингээд зандаа хаал явж байгаа юм уу? Тэрэн байшин байшингууд юм бош хараал өнгөтэй, бор мөрөнгөтэй. Энд 4 5 дахь өдөр байшин зандаа хараал. Нэг санаа сансар мансар ихсгийг ингээд нүдэнд дөрс гэж сансар ороод. Тийм. Би сансар бол нэг амар удаан мөд амьдарч байгаа хэл байж ирсэн л та. Гэтэл нөх эм сэний танаал эхний зарим юм жоо шаралтай байшаах нь төмөр замын хэсэг ингэсэн ингээл ажилхан чим шиг санагдаад нэг санаа ингээл монгол ачаатай ингэ санагдаад шинэ ингээл сэнийн бодод итгэжтэй гадаад дотсон усуд болоод битээрээс илүү утсан усуд болоод бас эх орныхон талаараа бол бас зөндөө химиг боддог тийшээ бас санаа зовдөг баха тий битээр л одоо дөнгөж одоо 3 дахь жил рүүгээ болцсон байж шээ бүр байнга л одоо эх орнд маань Улаанбаатар хотод маань юу болж ин тэргээл ингээл бүр байнга тийшээ жих тавиастай оо заг яг нүрэн дээр наа хачих марга тэрнээ ингээд баггүй амир ингээд хэцүүмсээ санагдаад хямарч мэмрэ ингээрээ хаал явж яхаар ингээд нөө бүдэрч мэтрэхээл догонцаад ингээд штэ тийж өглөө доошаал мэд чолоо нүрт хүнийх гэж бодлоо хүний гадаад амьдарч байгаа монголчуудад зориулсан а тий эх орныхоо одоо өнцөг болон бүрт одоо зургийг авсан тий зурагчдын үзэсгэлэн үзэхээр явж гинэ одоо очиж санс сэтгэл тэгтэй да тэхүү Төшөө би хэрвээ чамаа ингэ ярьж байгаа чинь хамарч үсэг гатлан ингэ дараач маамаа гэх ингэ харуулдаг юм чи яах вэ? За за. Нэг уурл их тий төлгөнө. За за. Тийм. Яг тийм шиг. Транс гоо даа нэг хурдтай явж байна. Тийм хурдтай явж бас бодгол юм байна. Йой. Хүн бас ийм гоё бактон мэт шахачаад бас ингэ тийм хурдтай метрогоор бүүж бас болох байхаа би л тэгж бодож чи. Тэр дөрөв номер биш үү?
Дөрөв нэг гүлмар план гинэ. Эний эсрэг тал. Эсрэг тал нэг үл тэн дээр зогс. Тэр дээр зогсхоо. Тэгвэл тэр юм болов. Тэр бууз биш үстэ. За чи хартаа яг хаанаас явхаар вэ? Одоо энэ л эсрэг явахгүй. Тэгвэл тийшээ ингээ явах гэсэн ч таараа. Тийш та юм шүү. Ийшээ болох явахгүй, ийшээ явахгүй. Чи ингэж явж байгаа чи тэн дээр муу үстэ. Тэн дээр муу үстэ. Үгүй ээ. Үгүй ээ. Таа. Оо за зүгээр уцаад сайн шлээш. Шал димиг үүссэн биш. Тэ? Би ч хонгой аль холоос аваад багч зү. Яа төлхөө нэг холоос авч ирэх бодлоо таана. Нэ шууд гарч ирдэ одоо. 1 2 3 и. Ой дөрөв номер гэж штэ. Энд радиус 4000 хэмтэй дараа гэж штэ. Тэр дээр харж байна уу? Тэ, энийг нь мэдгүй таараа л мүү гэх юм автобусны бод энэ ийм гол. Тэн харагддаг. Дөрөв номер автобус 4000-ын дараа ирээ. Дөрөв бол явах уу? Энд тэгээ төвшөө байж ийм ингээд үгүй шилэн байж. За энэ бол ингээд төвшөөгийн болтоо нээж. Миний харч өмнөх юм дээр чи наваг хэдэн шилэн авч явах мэдэн шилэн муухай юм гэсэн. Одоо яг яа. Ой энэ гоё. Одоо гоё юм. Одоо ямар вэ? За буучлаа. Хой нөгөө бүтэрийн сууж явсан автобус харагдчихвэн. Одоо энэ автобус нь голынхан хаалга том өргөн өргөнөөр нь хэрэгдэжтэй хүмүүс авах боломжтой гэж. Хэрэгдэжтэй хүмүүсийг хатамж жолооч нь өөрөө тал мэлэн дээр харсан уужаа машина дайрлуулгад өгдөг. Тэгээд дайрлуулгууд нь орох гэхээр бас ингэ тулаан нөгөө нь орж болдоггүй. Тэнгүүд жолоочгийн дууд чинь жолооч нь өөрөө гарч ирээд тэр ин эфэстэй байсан юм хатсан юм ингэж 50 гоо. Хэрэгдэжтэй хүн дээр ингэ түүж авчихлаа. Тэгээд жолооч нь нөгөө төрч авч оруулж тасалж өгдөг. Орсны дараа тэр ингэдэг юм аптаа жолооч нь нөгөөтэй ингэ хаач тавьдаг. Энд хүчтэй жолооч нь нөгөөтэй хийдэг. За энэ бүх байр нь ямар гоё юм бэ? Энэ байр. Доорос. Энэ байрнууд чи ингээд нэг баригдсан оныг ингээ харахаар чинь. Тэгээд бүр 80 жил болсон. Зарим нь 100 жил мэл болсон байрнууд гэдэг юм блэ. Тэгм тэгсэн мөртлөө ингээ тортоод янцлаа. Слава хаас ирээ. Юу нэ нөгөө үзсэн юм юу? Тэгэхээр сенсус төв гэж байна. Тэ. За. 12 шилдэг зурагчны бүтээлүүд Италийн Басана гэдэг хотод одоо нэгдсэн байгаа үзэсгэлэн шалгараад тэгээд тэрэн дээр одоо тэр 12 зурагчны төлөө 6 гэрэл зурагч нь Монголоос гарсан. За тэгээд 13 дахь хоног дээр шивэдэд ирсэн байна. Аа бүгдэг. Аа. Тий. Тэр зураг аваад нэг 7-8 жил болж байна. Шивэл ямар байв? Шивэл бас Монголтаа байлгах юм. Яагаад Монголоо явж байгаа гэж хэлдэг юм. Тэгээ. Баяр баш машин итэр юу гэсэн манай Монголыг санагдуулаад байх юм байна тий. Энэ манай одоо шилийн баг. Тэгээ надад энэ адуун бас их түүхтэй энэ уус. Аа за. Энэ азар том азар энэ азар нь одоо улсад хоёр удаа төрүүлсэн. Оо зөө зөө. Тийм энэ ингээд том уяач юм. Ард нь шилийн богд. Шилийн богд хайрсан. Аа яа, Скватер аймгийн тий. Таны зургаас бүтээр авах гэсэн. За. Одоо шууд энэ авч болно гэсэн тий. Тэр нөгөө даригаан хаттай тэр зураг. Тэр нөгөө адуу тавьж байгаа тэр зураг нь гэсэн тий. Энэ зургийг авах. Бүтээр өнөөдөр энэ зураг маш их таалагдлаа. Тэгээд одоо өөрийнх нь яг авсан. Зурагчингийн гаасны зургийг бодлож авч байна. Чамаа биччихсэн юм уу? Чиний мэйд ч биччих яана. Яана одоо чи наасан уу? Чиний мэйд ч биччих яана. Яа гэж болох вэ? На чи нэг нэг алихт юм уу? Аа зүрх нь нуугаад байна. Харагдчихна. Ээ. Тэл тогтцоод харуулъя. За мөнхгүй шээ. Хоолнд орж идэх гэж ямар хоол вэ гэхдээ хоолнд орж идэх гэж юмс ч юу гэсэн үг хоол идэх гэж байна хоол идэх гэж байна бүфе хэдэн хоолны газар тэгээд бүфе буюу мөнгөө төлж ороод бүснээр иддэг яа одоо бүгдээр хин хамгийн их идэхийг хацгаа гэхдээ тийм муухай хэлий бие бүфенд орох дурггүй дөлгөө нь болохоор бүфенд орох яагаад бүфе идэх гэж байна их идэх гэж байна
олон янзын хүн ингээд амар гоё бүгдийн амсалаасаа л гэж бүгднээс нийтж ингээд яатартай очиад бүгэнд орох нь миний хувьд амар гоё. А нэг л төрлийн нэг л хоолыг идэх гэж яг ойлгохтай тий. Гэхдээ тэр чинь илүү гоё шүү. Надад буфе нэг л гоё санагддаг юм аа. Ата бүгдээрээ буфе яаж идэхийг харъя. Ой ой марцсан шин ингээд шүү. Би өнөөдөр ингэж галхаа мэдлгүй үсгийн тогтлоо гарсан чинь хөл жоохон өвдөд одоо бол жоохон яж ах төшөө намайг дандаа ингэ галхуулаад явдаг. Юусуу ингэж давлаад алгачих юм. За би удахгүй машин авнаа. Чидэд бас Америк Америк шиг гэж хүн болгон шууд ингэж мэхшаал гэх юм юу биш те. Хамгийн гол нь жолооны өнөмтгөр аяг хэцүү гоё. Гартаг учраас харин хөл өвдөд би аяг хэцүү яваад байна хараа. Тийм үү. Ингээд яа. Харуулдаа л гэж ялээ. Намайг нэг харуулчих. Тэгээд хараа. Тагалсан. Би тань нарт. Хүү яах вэ? Юу вэ? Нүгэр юу байна? Зарим. Би дургээ юм юу? Яа гоё юм би. Миний чи зарим гэдэг дургуу тий? Дуртай. Энд ороод тэрхүү юу идэх вэ? Би мах идэнд. Яа. Өсөд байгаа юм чи. Өглөөнөөс хоолгүй. Чи ямар муухай л. Хоол идэх шаан. Тэр хоолыг ин хий хий хэвтэн юм. Тэр хин хоол идэхгүй. На. Хатер, хатер хатер гэсэн мэт. Яри хатер ямар хоол идэх юм бэ? Хай хаан таваад идэх юм шиг нэ. Чигшг талхуур идэх юм. Аа, бичжээ. За зүгээр л шүүд юм аяллаа баяртай. Бүфэд орохоороо заавал урваас доошгүй идэж байж бүфэд гацсан тийм би тэр яг оо энэ дөрөв нахлаа нэг нэг л идлээ яг штэ хоёр хоёр идсэн үгүй нэг идсэн үгүй артлихын дэсэрч штэ би гурав идсэн оо тийм үгүй өнөөдөр болоод бүтэрийн блог энэ төрөйд өндөрлж байна аа тэгээд бас зөндөө гоёгоо юмнуудыг өнөөдөр хийлээ зөндөө гой хаал гэдэг тийм. Тэгэхээр ч бас метро гэж яах вэ тийм. Шинэ цари. Аа энэ шүү аваад байна. За миний аргагүй төсөлдөө. Аа за хасаа. Бид нэрте өгөлч хамт байгаараа. Аа тэгээд бидний нэгэд бидний YouTube бодсон дээр subscribe дараарай. Тэгэх юм бол та манай бичлэгийг цаг алдахгүй үзэх болно. За ингэ дараа үзээрэй. Баярлалаа. Залуучуудаа амьдрал үргэлж үнэн гоё байх болно. Баярлалаа.